үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Хогийн цэгийг камержуулж ихэнэлт тавина. Дунд ахлагын түрээсийн сурах хүчгийн 40% нэржээ. Аймгийн засаг дарга Батсайхан малчин тис суманд ажиллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Улаан тогтчил төслөгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар агаарын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх 250 сая төгрөгийн төслийн тендерийн ажлыг 9-р сарын 11-ээс эхлэн хийж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар ажлын явц 80% үргэлжлэж байна. Тус тендерийн ажилд улаан сумын хогийн цэгийг хашаажуулах, камержуулах ажил багтаж байгаа юм а. Агаар орчны бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх нь 250 сая төгрөгийн тендерийн ажлыг Улаан тогтчил төслөгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар 9-р сарын 11-ээс эхлэн хийсэн бөгөөд өнөөдрийн байдлаар тендерийн ажил 80% үргэлжлэж байна. Тус тендерийн ажилд увшаарын 105 га газрын цэвэрлэж бушлах, зогоон татаж машин орох боломжгүй болгосноос гадна Улаан сумын хогийн нэгдсэн цэгт хог буулгах 3 талбай бүхий тавцсан гэлдэж хогийн нэгдсэн цэгийн 1300 м квадраттай газарт торон хашаа татаж камержуулах ажлыг хийж гүйцэтгэж байна. Тендерийн ажлыг Улаан тогтчил төслөгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газар, Улаан политехник коллежийн Гагнуур битэн арматор трактор ангийн сурагчдаар туслуулан гүйцэтгүүлж байна. За манай байгууллага бол одоо агаар орчны бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх 250 сая төгрөгийн тендерийн ажиллагааг бол одоо авсан байгаамаа. Тэгээ 9 сарын 11-нд бол одоо үйл ажиллагаа бол эхэлсэн байгаа. Бид бол уг шарын хогийг одоо 105 га газрыг цэвэрлэж одоо лантвил, отвал, дарж урчлах зэрэгээр одоо ажилласан байгаа. Мөн одоо 1500 м газар бол одоо зогоон хийж одоо ямар ч машин орж хог буулах боломжгүй хийж одоо тэр ажил шарын хогийн ажил бол дууссан байгаа. За хоёрдугаарт одоо энэ Увс аймгийн одоо төв цэг дээр бол одоо энэ хогнуудыг бол одоо дарж бушлах, мөн одоо хашаажуулах, камержуулах гэсэн ийм ажлыг бол одоо гүйцэтгэж байна. Энэ ажил маань бол одоо 80% та явж байна. Энэ ажилд бол одоо Улаан политехник коллежийн Гагнуурын анги, бетон арматорын анги, тракторын анги гэсэн одоо ангиудыг бол одоо туслан гүйцэтгэгчээр бол авч ажиллаж байна. Ажил бол одоо 80% та явж байна. Манай байгууллага одоо мөн энэ хогныхаа цэг дээр бол одоо 3 талбай бол гаргасан байгаа. Хог буулах тавцсан бол гаргасан байгаа. Эхний тавцсан дүүрж яхад бол одоо дараачийн тавцсан нь бол буулгаа цэвэрлж байгаа жишээ нь одоо 3 тавцсан бэлдэж одоо улаан хумаас гарч ирж байгаа хогийг бол одоо авч байна. Мөн агаар орчны бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх төслийн хүрээнд 50 сандал, 50 хогны сав, хогны бункерыг нийтийн эзэмшлийн зам талбай байрнуудын гадна байршуулахаар төлөвлөн ажиллаж байна. Тэгээ төслийн хүрээнд манайх бол энэ улаан төвд бол одоо энэ хогны сав мөн одоо сандал бол одоо тавигдах юм байгаа. За том хогны бункер ирж байгаа одоо маргаашаас ачтад ирэх баг. За мөн одоо тэр энэ тендерт маань 9-р агийн хог бол одоо 9-р агийн доотолд байгаа хур хог бол орсон байгаа. Энэ хур хогийг бол одоо манайх цэвэрлээд ажил бол одоо 80% та одоо яг шороогаар дараад өгөхөд бэлэн болсон байна. Энд бол одоо 1300 м газар бол одоо тороо хашаа татна. Мөн одоо орчиндөө 2 км татах араа тустай тийм камер бол тавьж байгаа. За иргэдэд хандаж хэлэхэд одоо хогоо одоо бид нэг ингээд өчнөө ажил хийгээд одоо хашаажууллаа. Тэгээ хашааны гадна талд битээ хогоо асгаач. Энэ дотор бол одоо та нар чөлөөтэй асахаар тавцангууд бэлдэж өгсөн байгаа. Яг хашаан дотор орж ирж асгаач. Битээ хашаан гадна талд бидний одоо талбаас нь цэвэрлсэн талбайд бол бас л асгарч байна. Бид нар очиад өдөр түрээд энэ хаа шүнд нь авчид асгарч гэдэг юм уу яа тий. Тодорхой хэмжээнд бас бидний ажлыг үнэлээч. Тэгээ хашааныхаа гадна талд битээ асгаач. Яг хашаан дотор нь орж ирээд энэ тусгай манаач бол асах цэгийг зааж өгч байгаа. Тэгээ харуулаасаа одоо асах цэгээ заалгаж аваад яг хашаан дотор одоо асгаач л гэж ард иргэдэд хэлмээр байна. Улаан тогтчил төслөгийн орон нутгийн төсөв үйлдвэрийн газраас агаар орчны хог аягдлын бохирдлыг бууруулахад дэмжлэг үзүүлэх төслийн хүрээнд 9-р багийн хур хогийг цэвэрлэх, нэгдсэн хогны цэгийн талбайг тойруулж 1300 м газарт хашаа татах, 2 км-ээс татах камерыг хогийн цэгтээ суйрлуулах ажлыг шатараалтаа хийж байна. Иргэд хогийн нэгдсэн цэгийн хашаан дотор хогоо харуулын заасан цэгт буулгах, нийтийн эзэмшлийн зам талаад шинээр тавигдж байгаа хогны сав, сандал, зэрэгтэй хайр гамтай хандаж байх нь чухал гэдгийг Улаан тогтчил төслөгийн орон нутгийн
төсөл үйлдвэрийн газрын мэрэгжилт нь онцолж байлаа. Дараагийн мэдээ. Жил бүр ерөнхий боловсролын сургуулийн багангийн сурах хүчгийг 100%, 6-аас 12 дугаар ангийн сурагчдын сурах хүчгийн 40%-ийг нь төрөөс дадаг. Энэ жилээс ерөнхий боловсролын сургуулийн дунд ахлагын түрээсийн сурах хүчгийг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хангахаар болсон бөгөөд түрээсийн сурах хүчгийн 40% нь ирээд байна. Өнгөрсөн 2009 оноос эхлэн багангийн сурах хүчгийг 100%, дундуул нь ахлагын сурах хүчгийн 40%-ийг нь төрөөс үн төлбөргүй хангаж ирсэн. Тухайн сургуулиас нь нийгмийн зорилттой бүлгийн сурагчдад тодорхойлоод сурах хүчгийг нь үн төлбөргүй ашиглуулж, үлдсэн 60% нь зах зээл дээрээс сурах хүчгээ худалдан авдаг тогтолцоотой байсан юм. Дундуул нь ахлагын нэг сурагч бүх хичээлийн сурах хүчгээ худалдан авах юм бол 50-аас 60 мянган төгрөгийг зарцуулдаг. Энэ нь зах зээл дээр номын бизнес эрхлэгчид үн нэмж дамлан худалдах сурах хүчгийн зохиомжтой хомсдол үүсгэх олон сөрөг үр дагаврыг дагуулдаг байсан юм. Тиймээс сурагчдын сурах хүчгийг зах зээлээс худалдан авах асуудлыг боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамнаас боловч 2019-с 2020 оны хичээлийн жилийн 1-р улиралд Монгол Улсын засгийн газрын хуралдаанаар сурах хүчгийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолыг гаргасан бөгөөд үүнтэй холбоотойгоор боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайдын 2019 оны 10 дугаар сарын 7-ны А624-р тушаалаар сурах хүчгийг төлөөрт ашиглуулах журмыг гаргасан. Ерөнхий боловсролын 6-аас 12 дугаар ангийн сурагчид бүх сурах хүчгээ сургуулийн номын сангаар дамжуулан хичээлийн турш төлбөрт ашиглах юм. Ингэхдээ нэг хүүхэд хичээлийн жилийн турш ашиглах нэг сурах хүчгээ 1200-аас 1300 төгрөгөөр түрээслэн хэрэглэх бөгөөд өнөөдрийн байдлаар аймгийн ерөнхий боловсролын 6-аас 12 дугаар ангийн сурагчдын түрээсийн сурах хүчгийн 40% нь боловсрол соёл урлагийн газар дээр ирж сургуулиудад хуваарлагдаж эхэлжээ. За боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдын тушаал гарч энэ жилээс эхлээд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын сурах хүчгийг түрээсийн хэлбэрээр олгохоор болсон байгаа. 1-ээс 5 дугаар ангийн сурагчдын сурах хүчийг түрээс 100% дааж байгаа 100% ирсэн байгаа. 6-аас 12 дугаар ангийн хүүхдүүдийн сурах хүчгийн 40% буюу эмзэг үлрийн өрхийн сурагчдын 40%-ийг 100% бас түрээс дааж байгаа. Энэ нь бол ирсэн. Харин үлдсэн 60%-ийг түрээсийн хэлбэрээр хангахаар сайдын тушаал гарсан. Энэтэй холбоотой түрээсийн сурах хүчгүүд тендерс ясан компаниудаас хамаарат одоо хэвлэгдэж ирэх нь бол нэлээд удаашрсан. 1-р улиралд үндсэндээ тэр 60% сурах хүчгүүд ирж амжаагүй байсан. Одоо сая 1-р улирлын амралт тавьснаас хойшоогоо энэ 60% сурах хүчгүүд ирж байгаа. Одоогийн байдлаар манай боловсрол соёл урлагийн газар дээр 6-аас 12 дугаар ангийн сурагчдын 108 төрлийн сурах хүч ирэх ёстой. Тэрнээс одоогоор бол нэг 37-8 төрлийн сурах хүчгийн буюу 60% сурах хүчгийн 40 орчим хувь нь одоо гэрч ирээд сургуулиудад тараагдаад байна. Одоо үлдсэн бас нэг 60% нь удахгүй энэ ойрын нэг 10 хоног дотор багтаж ирнэ гэж боловсролын яамнаас бидэнд мэдээлж байгаа. Тэгээд өөрөөр хэлбэл энэ 2-р улирлын эхний нэг 10 хоног дотор багтаагаад тэр 60% сурах хүч бол 100% хангагдана. Одоогоор 40% байна. Сурах хүчгүүд бол дандаа цугж ирж байгаа. Тендер дэлсэн компаниуд нь цувал өөрсдөө хэвлсэн сурах хүчгүүдээ ингээд ирүүлээд байгаа. Бид нар эренгүүт нь ирсэн сурах хүчгийн дандаа сургуулиуд руу тарааж байгаа. Нэг дор бүгд ирэхгүй шүү дээ. Жишээлбэл одоо энэ 6 дугаар ингээд 13 төрлийн сурах хүч байдаг байхгүй юу? Энэ 13 төрлийн сурах хүч нэг зэрэг ирдэг юм. Цуваад эхний ээлжиндээ 2 төрөл нэрж явах шиг, дараа нэг 5 төрөл нэрж явах шиг ингээд өөр компани авсан учраас ингээд цуваад ирээд байдаг учраас эренгүүт нь бид нөгөөд явуулаад байдгийг. Иймэрхүү маягаар ирж байгаа. Тэгээд энэ сурах хүчтэй холбоотой бас жахан дэлгэрүүлээд хэлэхэд боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдын 2019 оны 10 дугаар сарын 7-ны өдрийн 624-ийн тоо тушаал гэж гарсан байгаа. Энийгээр энэ төлбөртэй төрөсөр хэрэгжүүлэх сурах хүчгийн төлбөрийн түрээс их хэмжээ тогтоосон. Энэ одоо ингээд хойшлоод жил хойшлох тусмаа түрээсийн хэлбэр нь хэмжээнд одоо багасдаг ийм тушаал журам гарсан байгаа. Энэ журмууд нь бол энэ байж юм л дээ. Ийм журмаар болоод ингэж олгогдтыг. Хэдэн төрлийн сурах хүчиг байна. Жилээр яаж хоошоод авч яана гэж 6 дугаар ангийн сурах хүчиг 13 төрлийн сурах хүчиг байж байгаа. 17200 төгрөг төлөөд 13 төрлийн сурах хүчгийг бүтэн хичээлийн жилийн турш одоо нөгөө хэрэглээд буцаагаад хичээлийн жилийн эцэст номын санчтай хураалган дараа жил нь дараагийн 6 дугаар ангийн хүүхэд энэ сурах хүчгийг аваад 16700 төгрөг төлөөд хэрэглэнэ гэсэн үг. Хоош нэгэд багасаад явна гэсэн үг. Түрээсийн нэг сурах хүчийг 4 жил дамжуулан ашиглах бөгөөд хэрэгэлсэн жилээс хамаараа жилээс жилд үнэ нь буурах юм. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас 2 дугаар улирлын хичээлийн эхний 10 хоног багтаад дунд ахлагын сурагчид сурах хүчгээрээ бүрэн хангагдсан гэсэн юм а.
11-р сарын 26-нд Устан ухсан баяр 11-р сарын 27-нд Чингис хааны мэндэлсэн өдөр тохиож байна. Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд бүгд найрамдах улс тохиогдсон 11-р сарын 26-нд бүх нийтээр амран гэж заасан байдаг. Уг заалтыг 2016 оны 11-р сарын 18-ны өдөр нэмэлтээр хуульчилж оруулсан юм. Харин Чингис хааны мэндэлсэн өдрийг бэлгийн тооллын өвлийн эхэн сарын шинэ 1-нд тэмдэглэхээр 2012 онд хуульчилсан. Мөн их хааны мэндэлсэн өдрийг Монгол бахархлын өдөр гэж нэрийдэж бүх нийтээр ёслон тэмдэглэж байхыг ерөнхийлөгч зарлиг гаргасан. Хуулийн дагуу бүх нийтээр амрах эдгээр өдөр нь ажлын өдөр буюу мигмар лхагу гарагт таарч байна. Тагнуулын ерөнхий газар эрүүгийн цагдаагийн газар болон цагдаагийн нэргийн хариатын газар 2019 оны 10 дугаар сарын 29-ноос 30-нд шилжигшвэн хамтарсан шалгалт явууллаа. Тус шалгалтаар 783 гадаадын иргэний паспортыг бичиг баримтанд шалгалт хийсэн бөгөөд 637 жуулчин ангиллын 146 бизнес ангиллын 30 хүртэл хоногийн визтэй ирсэн бүгд найрамдах хятад ард улсын иргэд ирсэн зорилгоос өөр үйл ажиллагаа явуулсан болгон тогтоогдсон юм. Тиймээс эдгээр иргэдийг гадаадын иргэн эрх зүйн байдлын тухай хуулийн 37-гийн 1-7 буюу ирсэн зорилгоос өөр үйл ажиллагаа явуулсан төслээр Монгол улсад 3 жилийн хугацаанд дахин оруулахгүй байхаар хугацаа тогтооно. Зам үед олон улсын бомбоор албадан гаргаж бүгд найрамдах хятад ард улсын тал хүлээлг нөхөх ажиллагааг өчигдөр зохион байгууллаа. Жуулчин G бизнес V ангиллын 30 хүртэлх хоногийн визийг Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн болон консулын газар олгодог бөгөөд жуулчин ангиллын 30 хүртэлх хоногийн визээр хэлнэгдэрсэн 637 нэргэний 586 нь бүгд найрамдах хятад ард улсын Хөх хотод суугаа ерөнхий консулын газар 30 нь 90 хотод суугаа консулын газар 21 нь бүгд найрамдах хятад ард улсад суугаа Бээжин дэх элчин сайдын яамнаас виз авсан байна. Бизнес ангиллын 30 хүртэлх хоногийн визээр хэлнэгдэрсэн 146 нэргэнийг 94 нь бүгд найрамдах хятад ард улсын 90 хотод суугаа консулын газар 48 нь Хөх хотод суугаа консулын газар 4 нь Гонконг дэх ерөнхий консулын газар тус виз авсан байна. 2019 оны эхний 10 дугаар сарын байдлаар эрүүгийн хуулийн 17-гийн 3 дугаар зүйлд заасан заллах гэмт хэрэг улсын хэмжээнд 4125 бүртгэгдсэн. Нийт бүртгэгдсэн хэргийн 50-60% нь хөдлөх болон үл хөдлөх эд хөрөнгө, худалдан борлуулах хүүтэй болон хүүгийн мөнгө зээлэх зээлийн болон барьцааны гэрээ байгуулна, эд зүйл өгч авах явцад үүссэн маргаантай холбоотой гомдол мэдээлэл эслэж байна. Мөн сүүлийн үед иргэд хуурамч вебсайт холбоосоор нэвтэрч хувийн нөхцөл аюулгүй байдлаа алдаж, санхүүгээр хохирох онлайнаар бараа материал захиал залуулах хэн нэг нь олонний танил эрхмүүдийн зурагтай хуурамч хаягаар явуулж байгаа уралдаанд оролцож хохирох тохиолдол их гарч байна. Иймд иргэд их сурвалж тодорхойгүй албан холбоос линкэнд нэвтэрч хувийн мэдээлэл алдахаас урьдчилан сэргийлэх чанартай найдвартай айлуулах урьдчилгаа мөнгө авдаггүй газраас онлайн худалдан авалт хийх. Мөн хэн нэг нь олонний танил эрхмүүдийн зурагтай мөнгө бэлэг тэмдэг амлсан уралдаанд тэмцээн бусад мэдээлэл итгэж өөрийн мөнгө санхүүгээр хохирохоос урьдчилан сэргийлэхийг цагдаагийн байгууллагаас сэрэмжлүүлж байна. Монгол улсын холбооны бүгд найрамдах Герман улстай дипломатик харилцаа тогтоосны 45 жилийн хүрээнд холбооны бүгд найрамдах Герман улс дахь Монгол улсын соёлын элч оюун туяагийн санаачилсан соёл урлагийн менежмент Монгол дэх хөтөлбөр 2020-2021 онд хэрэгжинэ. 2019 оны хөтөлбөрийн 2 шатны мэргэжлийн сургалтыг 9-10 дугаар сард Хөгтийн төв номын санд холбооны бүгд найрамдах Герман улсын соёл урлаг хэвлэл мэдээллийн эдийн засгийн хүрээлэнгийн захирал профессор доктор Клаус урлагийн төвч соёл урлагийн менежер ЮНЕСКОгийн 2005 оны Конвенцийн олон улсын шинжээч Бодбаатар нар соёл урлаг хэвлэл мэдээллийн салбарын удирдлага зүйч менежер оюун туяа олон улсын өмгөөлөгч оюуны өмчийн эрх зүйн зөвлөх доктор Уян нар удирдан явуулсан байна. Холбооны бүгд найрамдах Герман улсын соёл урлагийн салбарын менежер удирдлагуудыг сүүлийн 30 жил бэлтгэсэн 2009 оноос хойш бүгд найрамдах хятад ард улсын залуу манлайлагч менежерүүдийг сургасан туршлагатай профессор доктор Клаус соёл урлагийн менежмент удирдлага зүйн стратеги төлөвлөгөө, соёлын бодлого, соёлын өв, хууль эрх зүйн хүрээ, маркетинг, олон улсын харилцаа, хамтын ажиллагаа, үзэгч олон нийтийн хөгжлийн асуудал ба боловсрол, соёлын бүтээлч үйлдвэрлэл зэрэг эрчимжүүлсэн сургалтыг манай соёл боловсролын мэргэжлүүдэд заасан юм. Гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа соёлын харилцааны газрын зөвлөх Сэрэжав, Монголын урлаг зөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүн Ариуна, Швейцарын хөтөлбөрийн агентлагийн соёл урлагийн хөтөлбөрийн зохицуулагч Тансагма, Германы ахмад мэргэжлүүдийн албаны Монгол дахь төлөөлөгч Эрдэнэчимэг, Монгол улс дахь Гёте институтийн захирал Михаил Хайнест нар сургалтанд оролцогчдод хичээл заасан юм. Мөн төрийн ба төрийн бус
соёл урлагийн 17 байгууллагын удирдлагуудад соёл урлагийн маркетинг, үзэгч олон нийтийн хөгжлийн асуудал, олон улсын харилцаа хамтын ажиллагааны сэдвээр зөвлөгөө өгсөн байна. 2020-2021 онд хэрэгжүүлэх соёл урлагийн менежмент Монголд хөтөлбөр мэргэжлийн өндөр түвшний эрчимжилсэн сургалт төдийгүй урт хугацааны хөтөлбөр гэдгээрээ онцлогдмаа. Цагдаагийн байгууллага 2019 оны эхний 10 дугаар сард 500,902 дуудлага мэдээлэл хүлээн авч хуульд заасан үндэслэл журмын дагуу шалгаж шийдвэрлсэн байна. Энэ сард 5,009 хоногт 1669 цагт 70 дуудлага мэдээлэл цагдаагийн байгууллагад ирсэн гэсэн үг юм. Бүртгэгдсэн гэмт хэргийн тоог өмнөх оны мөнийтэй харьцуулбал улсын хэмжээнд 2926 буюу 9.3%, Улаанбаатарт 3706 буюу 16.5% тус буурч, аймагуудад үйлдэгдсэн гэмт хэрэг 770 буюу 8.5% өссөн байна. Эргэн хуулийн бүлгээр навч үзвэл өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг, хулгайлах дээрэмдэх гэх мэт хэрэг 16,950, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 7,072 бүртгэгдсэн бөгөөд өмнөх оны мөнийхээс өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг 13.3%, хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 10.8% тус буурсан байна. Энэ нь хоёр бүлгийн гэмт хэрэг нийт гэмт хэргийн 84% эзлэж байна. Бүртгэгдсэн гэмт хэргийн 12.7% согтуугаар 3.1% нь гэр бүлийн хүчирхийлэл улмаас 2.9% хүүхэд оролцож үйлдсэн бол 79.7% нь ажлын өдрүүдэд 31.3% шөнийн цагаар 31.1% нь гэр орон сууцнд 19.1% гудамж талбайд үйлдэгдсэн байна. Энэ оны эхний 10 дугаар сарын байдлаар манай улсын 16 ба түүнээс дээш насны 10,000 хүн тутамд улсын хэмжээнд 133 нийслэл 192, орон нутагт 84 гэмт хэрэг ногдож, олон улсын гэмт хэргийн түвшингээр тодорхойлдог Nomba.com сайтад мэдээлэлээр гэмт хэрэг хамгийн их үйлдэгддэг дэлхийн 347 хотын жагсаалтанд Улаанбаатар хот 77 дугаар бичигдсэн байна. Гэмт хэргийн улмаас 27,958 иргэн хохирсноос үүнээс 925 хүн нас барж 7399 хүн гэмтсэн бөгөөд өмнөх оны мөнийтэй харьцуулбал нас барсан хүн 96 буюу 11.6% өсөж, гэмтсэн хүн 273 буюу 3.6% буурс үзүүлэлттэй байна. Дараагийн мэдээ, аймгийн засаг дарга Батсайхан Тэс малчин сумбанд ажиллаж, улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажил үйлчлэлийн бэлтгэл ажлын явцдаа танилцлаа. Аймгийн засаг дарга Батсайхан малчин суманд ажиллах үеэр малчин суманд 2019-с 2020 онд хийгдэж буй томоохон бүтээн байгуулалтын ажилдаа танилцахаас гадна үйлчлэлийн бэлтгэл ажилдаа танилцж, үүрэг чиглэл өгч ажиллаа. Малчин суманд улсын төсвийн 198 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар цэцэрлэгийн барилгын их засварын ажлыг түгээмэл цамхаг констракшн компани хийж гүйцэтгсэн бөгөөд барилгын ажлыг 7 дугаар сарын 26-наас эхлэж 9 дугаар сарын 30-нд улсын комиссд хүлээлгэн өгсөн байна. Уг барилгын сумын өнгө төрхийг тодорхойлох хэмжээний орчин үеийн шийдлээр их засвар хийгдсэн бөгөөд малчин суманд Харкимийн давааны зам засварын ажлыг улсын төсвийн 42.8 сая төгрөгөөр 3 тэрбээс компани гүйцэтгэж байгаа бөгөөд ажлын явц 80% үргэлжлэж байна. Өнөөдөр малчин суманд аймгийн засаг дарга гаргалуулсан ажлын хэсэг ажиллаж байна. Ингээ 2019 онд малчин суманд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар цэцэрлэгийн их засварыг түгээмэл цамхаг хувьцаат компани улсын төсвийн 200 сая төгрөгөөр ажлыг хийж гүйцэтгээд төлөөлгөн өгөөд бас манай гүйцэтгэд маань бол ер нь мэдвэх юм бол 98-аас 100% болсон гэж харж байгаа. Тухайн үед орон нутгийн удирдлагууд болон цэцэрлэгийн удирдлагууд мэдвэх юм бол тухайн үед бас хяналт тавьж ингэж ажиллаж байсан. Ингээд бол цэцэрлэгийн барилгын их засвар маань хангалттай бүрэн дүүрэн хийгдсэн гэж мэдвэх юм үзэж байгаа. Зам маань одоо Харкимийн давааны зам засварыг маань улсын төсвийн 42.8 сая төгрөгөөр 3 тэрмэс компани маань авч одоогийн байдлаар 80 орчим хувьтай хийж гүйцэтгсэн байна. 3-аас 4 ширхэг нэг өөр хоолойны ажлыг маань хийсэн. Мөн одоо газар шорооныхаа ажлыг хийж гүйцэтгэв байна. За мөн одоо аймгийн орон нутгийн хөрөнгө оруулалтаар малчин суманд маань 50 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Үүний нэг үе одоо суманд спорт талбайг одоо 27 сая төгрөгөөр гонч гсэн хувьцаат компани маань хийж гүйсгэд хүлээлгэн өгсөн байна. Мөн одоо эрүүл мэндийн төв болон сургуулийн үйдэн талбайд авто зогсоол барих одоо 23 сая төгрөгөөр одоо Эмац компани 680 м квадрат талбайг маань бетондч авто зогсоол маань хийсэн байгаа. За мөн одоо сумын орон нутгийн хөгжил сангаар 120 сая төгрөг буюу 14 нэр төрлийн ажлыг маань сумандаа бид өхөн хийж гүйцэтгэж байна. Ер нь бол сумын орон нутгийн хөгжил сангаар хийж байгаа ажил маань 95% орчим
одоо явагдаж байна. За эндээс өдөрхөн очицод бол томоохон ажлууд маань одоо цэцэрлэгийн дэнж дээр байгаа өмдний усны худгийг одоо ухаалаг худаг болгож цэвэрших төхөөрөмж тавьж ажиллаж байна. Монгол төсвийн хавдан байгууллагын маань Монголчгийн гэрлэн хаягаараас хийсэн байна. За гудамжны гэрэлтүүлэх, нэмэгдүүлэх ажлыг маань 500 м-т 38 гэрэлтүүлгийг маань баруун суурин баруун оролд байна нэмэгдүүлж тавилаа. Мөн удаа ахмадын байрыг өдөхөн бас дулаан толбох ажлыг маань Уран бүтээлч сангийн төсөв хөрөнгөөр хийж гүйцэтгэлээ. За мөн одоо өвстэжлийн нөөц бий болгох фонд маань одоо 9.9 сая төгрөгийг тавьж Уран бүтээлд маань үйлчлэлтийн бэлтгэл ажил хангах 5500 буудлуурээс юу 110 тонн өвстэжлийг маань татан төлөвлөлөд байна. Мөн одоо хөдөөгийн 3 багт одоо мал угаалгын баан сэргээх ажлыг маань засварлах ажлыг маань хийж гүйцэтгсэн. Гэх мэтлэн ингээд 14 нэр төрлийн ажлыг маань Уран бүтээлч сангийн ажлаар хийж гүйцэтгэж байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажлын хувьд маань нийт сумын хэмжээс мөн айл өрхөд маань 892 тонн өвсийг татан авсан байна. Мөн одоо 220 тонн хужир шүү авсан байна. Мөн одоо гарт ижил болох 40 тонн гарт ижилийг татан авлаа. Сум урамтгийн хувьд бол аюулгүй фондонд 5500 буудлуу 110 тонн өвсийг татан аваад байна. Ерөн үйлчлэлтийн бэлтгэл ажил маань төсвийн байгууллагуудын хувьд бол ард иргэдийн хувьд маань 100% хийгцээ. Аймгийн засаг дарга тэс суманд ажиллах үеэр сумын удирдлагуудтай хамтран сумын төрийн байгууллагуудын ажлын явцтай танилцж, газар дээр нь зохих шийдвэр гаргаж, иргэдийн санал бодлыг сонсож ажиллаа. Тэс суманд улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар олон бүтээн байгуулалтын ажил хийгдэж байна. Тухайлбал 1 тэрбум төгрөгийн шилэн кабель суйрлуулах, Тэс сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн дотор байрны барилгын ажил 60-аас 70% үргэлжлэж байна. За өнөөдөр маа Тэс суманд Увс аймгийн засаг дарга Батцайхан аймгийн иргэдийн хурлын дарга Насанбат тэргүүтэй хүмүүс ажиллаа. Тэгээд энэ дарга нар маань сумын удирдлагуудтай хамтраад сургууль, олох сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэсэн байгууллагуудаар орж цагийн нөхцөл байдалтай танилцж, улсын төсвийн болон орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэж байгаа ажлуудын үйл явцтай ерөнхийдөө танилцлаа. Тэгээд газар дээр нь зохих шийдвэрүүдийг гаргаж мөн цааш шаардлагатай байгаа зүйлүүдийн талаар саналуудыг сонсож ажилласан байгаа. Тэгээ 2019 онд манай Тэс суманд маань улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1 тэрбум төгрөгөөр шилэн кабель малчин сумаас татагдсан байгаа. Энэхүү ажил маань ерөнхийдөө барилгын явцанд дуусаад 80-90%-тай орчихсон. Одоо тоног төхөөрөмж суйрлуулах ажлууд хүлээгдэж байж байна. Мөн Тэс сумын ерөнхий боловсролын 1-р сургууль дээр 150 хүүхдийн дотор байрны ажил баригдаж байгаа. Төсвийн суугд 1 тэрбумаар суугдсан ажил байгаа. Энэхүү ажил маань ерөнхийдөө 60-70% орчихсон. Энэ онд ерөнхийдөө хүлээлгэж өгөх төлөвлөгөөтэй ажиллаж байна. Зоосимпкс гэдэг компани хийж гүйцэтгэж байгаа. Мөн 1 тэрбум төгрөгөөр сум төгсөлтийн ажил Цэнгийн зам гэдэг компани шалгараад ирэх хавар 5 сарын 1 гэхэд ерөнхийдөө хүлээлгэж өгнө гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ерөнхийдөө айлуудын төв зам дагах айлуудын хашааны шинжилэлт, сургууль цэцэрлэгийн гадна талын хашаа саадын шинжилэлт, байгууллагуудын хаягжилт гэсэн айлууд нь ерөнхийдөө хийгдээд явагдаж байна. Мөн улсын төсвийн хөрөнгө оруулалтаар соёлын төвийн урлаг заадын таазны засварын ажил бол ерөнхийдөө хийгдээд дуусчлаа. Оюуны үргэлжлүүлээд сумын орон нутгийн хөгжлийн сангийн 6 сая төгрөгөөр дуу чимээ намсгах акустик хавтан наах ажил гээд хийгдээд явж байна. Үйлчлэлтийн бэлтгэл ажил бол ерөнхийдөө айл манай сумд 1100 гаруй малчин өрхөө. Тэгээ 1100 малчин өрх маань ерөнхийдөө 8 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд хатан тэжээлээ ерөнхийдөө бэлдээд хангалттай бэлдчихсэн байгаа. Бүгд үйлжэндээ буугаад үйлчлэлтийн бэлтгэл ажлаа 100% хангалттай биелүүлсэн байгаа. Мөн Тэс суманд 2019-с 2020 онд 1 тэрбум төгрөгийн сумын тохижилтын ажил эх оны 5 дугаар сарын 1-нд ашиглалтанд орох төлөвлөгөөтэй үргэлжлэж байна. Мөн соёлын төвийн урлаг заалны засварын ажил зэрэг олон бүтээн байгуулалтын ажил Тэс суманд өрнөж байна.